Нээлттэй байгаа, оролцох сонирхлоо илэрхийлэх хүсэлт болон үнийн санал авах хүсэлт хэд байгааг харуулж байна. Дайпотоно. Ойлгоо компанитай одоо хамтран ажиллаж, бараа бүтээгдэхүүн нийлүүлж байгаа нийлүүлэгчийн гүйцэтгэл буюу үргэлжлэлтийг заасан хугацаанд бүрэн гүйцэд нийлүүлсэн гүйцэтгэлийн үнэлгээний оноо юм. Танай компани Дайпотоно 75% доош үнэлгээтэй бол дахин тендер авах магадлал бага болно. Хэрэв 75% дээш бол тендер авах магадлал өндөр болно. Бидний амжилт. Ойлгоо компанитай хамтран ажилласны үр дүнд танай компани гаргасан бизнесийн амжилтыг хэмжих судалгаа юм. Таны оролцож байгаа тендер хэдэн өдрийн дараа хаагдахыг харуулна. Гэрээ хэрэгжлэх чадрын үлдчилсэн үнэлгээ. Ойлгоо компани таны бүгэсэн мэдээлэл үнэлгээ хийж дуусаад тэнцсэн тохиолдолд гэрээ хэрэгжлэх чадрын үлдчилсэн үнэлгээ төвшөөрөгцөн гэж харагдана. Тэнцээгүй тохиолдолд төвшөөрөгдөөгүй гэж харагдана. Гэрээ хэрэгжлэх чадрын үнэлгээ. Энд дарж холбоос дээр дарж ороход ойлгоо компани нийлүүлэгчийн гэрээ хэрэгжлэх чадрын үнэлгээний хүснэгт гарч ирнэ. Оролцох сонирхлоо илэрхийлэх хүсэлт болон үнийн санал авах хүсэлтийн жагсаалтын хэсэг харагдах ба тендерийн нэр, огноо, төлбөр шүүлтгийн харах боломжтой.